Сайн байцгаана уу? Бүгдний өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр бол миний vlog ын өдөр байна. Санаас vlog тавтай морил. Өнөөдөр би юу хийж байна гэхээр манай найз одоо ирж намайг авах гэж байна. Бид хоёр дэлгүүр ороод би биендээ хувцас сонгоод тэгээд өмсч үзнэ. Дэлгүүр хаяа зүгээр авахгүй ч гэсэн хэсгээр гоё байдаг штэ. Би өнөөдөр ганагийн болтойг өмссөн байна. Ийм том мөртэй. Ойр надтай хамт дэлгүүр хэсэг юм байна. Манай найз бас жоохон хүүхэдтэй. Thank you. Тэр ирсэн байна шүү тань. Every time she turns her head. Hi girl. Oh, did you? How you doing, Dad? You. Yeah. Crime crime сонсч. Юу. Юу хийжээ? За бид хоёр өнөөдөр нэм Instagram-ын гоё анан шиг байх гээд байгаа шүү. хийж чадахгүй. За манай найз бас нэрээ юу идэг шүү. Подкаст хийж эхэлж байгаа шүү. Манай найзыг бүгдээрээ энэ дор дагаад сонсоод үзээрэй. Америкт ямар байдаг вэ гэдэг талаар ер нь бол ярьдаг те. Аа, ярина гэсэн л байгаа ч шиг. Ер нь бол эхний хоёр дугаар нь гарсан байгаа. Манай co-host маань жоохон завгүй байгаа. Аха, хоёлаа хийж байгаа шүү. Гой гой Америкт болдог сонир содон юмыг сонсомоор байвал Амар амар юм сонсгоо ч шиг. амар амар хүний хэний ч хэлдэггүй юмнуудыг сонсомоор байвал дагаарай. Маршлуу. Нордстром чадал. За хоёулын л орж үзье. За, тэгье. Аль нэг гоё хувцастай энэ тэгэл тэрнээс нь л. Битгаар болохоор юм бичлэг үзэж та нараас үзчихсэн үү яасан. Зүгээр ингээд бүгдээр нэг нь ингээд нүдэн анж Тэгээ байгаа. хоёулаа бичлэг үзэхээс тийм бичлэг үзэхээс өмнө нэг удаа Аль дээр Nordstrom үед юм? дээр явж байгаад нэг хинхүүгээ ярьж байгаад тэгэл яараа. Тэг бит хоёр төлөвл бүтээгээгүй л болохоос бит хоёрын санаа байсан шүү тэр бол. Тэр дэлгүүртээс нэг хүн харсан юм шиг шүү. Аа бит хоёрын бодлыг ярьж байгааг сонсч гэж. Тэгээ ингээд найзуудаараа нэг нь нүдэн анаад ингээд хувцсан дээр ингээд хүрээ явангууд найз нь зогс гэ тэгээд бүгд ингээд үздэг. Тийм. Амар өнгөлөг байгаа юм шүү. Тийм ээ. Угсаа энэ хаврын өнгө чинь ийм ногоон өнгөнүүд нэр модонд ороод байгаа юм шүү те. Класс нь сауна шүү. Энэ ногоо юм. Тэгээ ийм ногоон юм л харагдаад л шүү дээ. Одоо яг ингээл одоо Ингэж хоёулаа байгаа л. small-аас medium гэж үзэж байгаа шүү дээ. Аа. Явж байгаа Stop. Гингүүд Энийг жишээлбэл. бариад авч байгаа Йоо ёо. Гэтэ энэ бол зүгээр саяных тест байсан шүү. Ингээд Хүмүүс хараад байна. харгээ хараг хараг. Би одоо энэ чинээс дахиад За би ч гэсэн өөр тийшээ харж агаад. Stop. Өө Оо амар гоё юм сонгочихсон юм шүү. Яг миний стил юм. гарах юм шүү. Юу тийм. За за за. Торон морон. За. 25 доллар. 32 доллар байсан юм. Өө шиг шиг. За дахиад наашаа яв. Stop. Стох хөөрхөө. Дараахан. Аа, хоёлаа амар дараахан юм сонгоод ам шиг. Уулаа бүр амар үзлийн юм сонгохгүй л юм те. Stop. Оо. Амар ягаарч байгаа юм шүү бүр. Stop. Оо. Оо. Яг өнгийг хааруулад байна хүү. Ямар аим мэдрэмжтэй өгтөд вэ? Оо. Өмдөн тэгсэн чинь нэг улаан өмд сонгочихгүй те бусд нь чих. Энэ хайг өмднүүд гэх юм шүү. Наа чи бүр арай юу? 10 гинэ хийдэлээ. Medium энэ таарах бахад. Энэ хавь юм байна те. Ер нь энэ хавийн өнгөнүүд чи угаасаа дайггүй юм байна. Энэ хавь яг энэ хавь сонгоё гоё энэ өнгөлгөөс нь. Наадах чи амар өнгө. Дандаа бараа юм байна. Гол нь таарах юм ба тэгээд. Stop. Оо. Ямар амар цэнхэр өнгө сонгоч ба. Гэтэ яг хаа эдгээр нь энэ бие юм чинь цэнхэр зүгээр юм шүү. Stop. Чи яг улаан дээр тааруулна. За энэ арай шүү бүр үүнд. Барби хөглөлтөй үзэж байгаа юм шиг, кино үзэж байгаа юм шиг болоо. За одоо готлаа сонгоё заяа хоёлаа. Бэл. Oh my god. За би ийм завсартай гутал яа. Би ийм тэнэг өмсөхгүй гутал өмсөхгүй. За за өөр юм тэгвэл. Чи шууд өөрөө Би шууд сонгочих. сая энэ энэ нэгнээс нэгийг сонгож ил та. За тэг тэг. Чиний гарсан л энэ талаас яваад байсан шүү дээ. Хай нэ. Энэ хоёрын энэ буруу гарсан юм өмсмөргүй байна. За за миний чиг стилтэй л харагдах юм. Яваа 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 яваа. Дахиад яваа. За за. Оо. Оо шалт юм байна. Амар имээ загвартай. Имээ загвартай юм тий. Энэ гэхдээ эвтэйг л асалта. Нэ зинийг авчих юм уу? Энэ гоё юм уу? За за тэгэх юм уу? Нэг амар хөөрх юм шүү дээ. За за Уус явцгаая. гутал нь яг амар олон ракн дээр яг өөр өөр Хойлон байгаа. өвчнөн дээр очиж аксессуар сонгох юм уу? Тэгээ малгуур нь ялгсан болохоор бит хоёр яг нэг өнгөн дээр нь очих гээд байгаа байхгүй. Би бас санааг бол тэр баахан цүнхнүүд нь шүү дээ одоо. Санаа. Тэр үү? Тий, тэр баахан цүнхнүүдээс нэг нэг сонгож идэх байлаа. За. Нар чи амар хөөрх юм шүү. За, дэ нар яваарай. Чи бодлоо ягаан дээр таарлах. Тэгэхгүй. За би ч гэсэн дэн чи. Загс. Окей. За би бас энцэн. За загс. Йоо. Sorry. Цэнхэр өмдтэй улбар шар. Энэ ч би оюутан багтаа ингэж Цэнхэртэй. өмсдөг байсан шүү. Тийм үү? Ийм Ийм тодоо. цэнхэр өмднүүд өмсдөг байсан шүү. Тэгснэ ингэ цагаан гутал чи амар гоё colorful болчих юм шиг. За let's try it on. Баяр зүгээр хувцас харж байгаа нэг нэг сонгож зүгээр яг ингээд зүүж болохоор юм тхүү. За тий. За жишээ нь энэ минь хэдэн доллар вэ та нарт харуулъя бас энэ тулчтай. Энэ бол жишээ нь 6 доллар гэдэг юм байна. Оо наа чи яг гуталтай ч юм бол хосолж шүү дээ. Гэтэ өөр юм байна. Наа чи хийдэг Энийг үү? авчдаг юм уу? Даа гоё өчт. 8 доллар. Энэ хөөх юм биш тараа. Оо наа чи хөөх юм. Энэ гэхдээ хөөх юм шиг. Энэ бас ямар хөөх юм. Нөгөө зүгээр нэг юм юм шиг. Энэ жишээ нь 4 доллар гинэ. 1 hour later. Алаад байгаа юм шүү. Би ч тэг бүр яг ийм өнгийн ийм яг бүр ийм цагаан нөгөө нэг юм оруулах моруулахтай шорттай байсан. Гэхдээ амар гоё ах гоё юм сонгоцсон байна бүү. Яг хаврын харь дагуулж хаврын. Чи нөгөө энэ мөн болчих юм шүү энэ миний хамтлаг. Толгойн гоёл моёл амар гоё зөхөд юм. За чи гадуух юмстай. За чи наад үзүү дээ. Амар хөөх юм шиг. Яах вэ? Оо. Яг чалка ордоор гаргаад. Тэг яг наа үсээ чи яг дээдэлтэй ингэж дондолгоцсон чи тэр дээрээ дондоод байгаа байхгүй. Аа ингэсгээд. Оо. Фермер ах шиг санагдчих шүү дээ. Хөдөөнөөс нэгдүгээр курс олж ирж байгаа юм шиг санагдчихлаа. Амар гангарсан уу? Тэг ингэдэг гэсэн Тэр арай муухай л хөдөөнөөс нэгдүгээр курс юм. Би бас нэгдүгээр курс амар өнгөлөг л байдаг гэсэн. Энийг шууд хасаараа би Үгүй зүгээр хөдөөч яхаа зүгээр. Хичээл эхлэнгүүд бүгдээрээ ингэ гангараал шинэ хувцастай ордог гэсэн шүү дээ. Гэхдээ саяны хэсгийг хасан шүү ч гэж. Хасахгүй. Би яг хүмүүст алуулах гэж тэр Хөдөөний хотынх гээд энэ өмнөд гэхдээ амар эвтэйхэн юм байна. Энэ өмдлөө бүр яасан ч болох юм байна. Үнээр яг оюутан болсон юм санагдчихлаа. Ийм өмд авах байлаа. Гэтэ жоохон бүдгэн ягаа нэг. Тэрсээ гутлаа цүнхтэйг авч орчих ирэх гэсэн чинь үлдээгүй. Асуугаа 30 бит хоёр өмсөд өмсөж болох уу бэ? Тэр үүдэнд очиод их. Энийг хувцастайгаа очиж шүү дээ. Жишээ амар лаг харагдаад байна. Чи ч гэсэн гоё харагч юм. Алаад байна. Нөгөө гутлаа өмсчүүлээ бүр алах гэдэг юм. Ямар залуучсан юм санагдаад их юм өнгөлөг юм өмссөн чинь. Ер нь л дандаа юм завсрын өнгө юм өмсдөг болсон байна. 30 хүрээд. Гэтэ ингэ намайг маа томоо тэгдэж шүү дээ. Иймэрхүү юм ч юм уу зүүчих юм бол чи залуу харагч юм маа томоо. Та залуухан болох гээд ятцсан юм шиг харагч хэлдэг шүү дээ. Ийм л байна да амьдрал. За юм final look юм байна. Гэтэ уг нь Амар улбар шар цүнхээ барих хэрэгтэй байсан байхгүй. Тэгсэн мал яг бүрдгээд байна. Хөө хойл амар successful болчих юм шүү. За за би гутлаа өмс гэсэн чинь загнаад байна. Миний хувьд Яг юм. Асан уруул. магадгүй. Үгүй би энэ өмдийг бараг авмаар байна. Яг наад яганыгаа юу. Үгүй яг энийг биш л дээ. Өөр зөнөө өмс ногоо могон байсан юм. За. Амар өвтөг маста чиний өвтөг мэн үү? Миний хавтаг юм. Амар гоё материал нь ч гэсэн амар гоё тийм зөөлхөн. Амар стреч идэв. Тийм аа үстэй. Өө скват скват хийх юм байна. Амар ботлоос ууч. Би амар ингэж зогсмоор санагдаад байгаа юм. Би бүр амар өндөр суудалтай өмд авснаа юм жижигхэн crop Яг. top авсан юм шүү. Яг Би энэ таарад хартаа энэ миний юм. Нөө цамцаа чи аваач ерөн. Нөө чинь гэтээ хэдэн доллар гэлээ. Зүгээр чи хүмүүст харуултаа үнийг нь. Гэхдээ энэ цамц 20 доллар гэсэн шүү. А өмд нь 25 доллар юм байна. Би аваг гэвэл яг цамцыг нь бол авч магадгүй юм байна. Цамц нь бол амар гоё эвтэйхэн юм байна. За энэ аим гоё материал. Гоё юм байна тий. Өнгө нь зохиод байгаа юм шиг. Болж байна. Амжилттай. За сонирхолтой юм байна. Одоо тэр өөр нэг дэлгүүр ороод юу байлаа. Өөр одоо бит хоёр нэг нэг Өөр яг сонгоно. сонгоно. Тэгээ. Тэгээ яг тэр маань яаж тохирох вэ? Харцгаая. Чадвар гуталтай нь өмсөөлээ. Гэтэ аль болохыг стилийн өөрчлөлт тий. Аа. За high five. За тэр 20 минутын дараа уулзах гэж байна. Би минийхээ хувцсыг сонгоод уулзъя. Энэ дэлгүүр болохоор арай жоохон чанартай юмнууд байдаг. Арай үнэтэй дэлгүүр байгаа. Брендийн юмнууд байдаг заяа. За жишээ нь энэ цүнхийг араа 450-аас хэмдрээ 219 гинэ. Marc Jacobs-ийн цүнх байх жишээтэй. Энэ надад хэд гэж байна. 219 гэж байна. Аа Nordstrom гэх том дэлгүүрийн rack гэдэг хямдарсан юмнууд байдаг дэлгүүр байгаа. Зээ хөөрхөн цүнх бэ нөө найз та. Манай найз бол угаасаа тийм юм битээлэг байгаа. Энэ бол хөөрхөн юм байна. Би л энийг сонгоё гэж бодож байна. Тэг би гоё dress сонгод юм лөө. Оо малгай байна. За эз малгай авчсан лөө. Окей, би ер нь бол нэлээд юм сонголоо. Өөртөө бас өмсч үзэх гээд юмнууд сонголоо. Одоо надтайгаа уулзцгаая. Let's go. Энд ихтэй гоё гоё юмнууд байна. Зөндөө гоё юмнууд байна. Цай манаас надад юу сонгосон юм бол тоо. Байдлаар би санаад заяа. Маа найз ерөөсөө оффист ажиллахгүй гэж яриад байдаг аахгүй юу? Оффис ажил хийхгүй энэ төр гэд идгийн. Тийм болохоор нь зүгээр гоё амар юм галаасцсан юм улаан өнгөтэй заяа. Йоо ийм ийм хаслал. Тэнгүүтээ дээгүүр нэм цагаан тонготой. Тэгээд би бас санааг ерөөсөө иймэрхүү юм коктейл рээс өмсөж байгааг харж байгаагүй санагдаад байна. Би юм хоёр look бэлтчихье. Ямар ч хэлсэн таалагдвал юм аа энэ аим хөөрхөн болож байгаа. Би бүр сая энийг хараад oh my gosh, I need to see it on her. So нэг гутал сонгох уу, хоёр гутал сонгох уу, нэг аим хөөрхөн гоё high heel сонгомоор байна. Цагаан өнгийг авах уу? Бүр цагаан өнгөн дээр юм санагдаж байна энэ хоёр look эн дээр маань. Тэгэхээр би аим хурдан дуусчихлаа гэж бодож байна өөрийгөө. Энийг хар та. Энийг саяны тэр цагаан палажин дээр өмсөөд энийг би тэгтээ яг уу энэний энтэй хостуулаад жоохон мөнгөлөг авчиж болох юм байна. Тэгтээ юу нөрөө палажин нөрөө иймэрхүү болохоор энтэй амар хөөрхөн харагдана гэж бодоод би уг нь эхлээд энийг сонгосон байхгүй юу? Энэ сандалыг зүгээр амар энгийн тэгээд энэ хоёр дээр ингээд зохицох юм байна гэж би бодсон. Гэтэ яг хоёуланг нь өмсүүлж үзсэн. Энэ бол амар хөөрхөн юм. Наач. А тэгээ нөгөө нэг энэ suit эн дээр нь өмсөрөө гэдэг болохоор энэ амар хөөрхөн Duffy шиг. Гэтэ энийг санаа урд нь өмсөж исэн. Нэг vlog н дээрээ нөгөө бодвол бэлэг хайгаа явж байхдаа нэг өмсөжсэн шүү дээ. Энэ ямар хөөрхөн хөнгөлнүүд вэ бэ? Яг хүрээч. Чи алийг өмссөн? За манай найз надад сонгосон палаж ингэнэ. Наваг юм туранхай л гэж бодсон юм бах та өрхий. Хизээч надад хүрхгүй байна. Гэтэ аль аим хөөрхөн шүү. За нөгөө тийм өмсч. Чи юу алийг өмссөн? Би нөгөө нэг амар Та палаж лаваас. Гэсэн шүү дээ. За. Би болцоо. Аха, окей. Би л ийм улаан ийм хослол өмс үзег юм байна. За хамгааллаа шүү. Оо. Би бүр чамайг амар гоё болсон баг чи. Би наа бүр чи найзаа хөгшин гэж мэдрүүлэх гэдсэн юм уу? Манай найз надаас дүүлтэй яваас. Би чамайг ийм секси мамасита болгосон бас тий. Үгүй энэ одоо тонгоол гэж байна. Чи тэнцэн цааш. Аа богино юм байна тий. Гутлын минь өмсөд үзэх. Ийм өмсөн чи яг нэг захирал болсон юм санагдаад байна. Гоо захирал болохын төлөө. Гэтэ өмнө нь бол аягүй гоё юм байна. Ер нь бол гоё юм сонгосон байна. Баярлалаа. Бит камерын дээр яг улаан оранж харагдаад байна. Гэтэ өнгө нь бол амар гоё улаан байгаа. Би ч баарны мөнгө шиг болгочих. Хавтгын яриа гацж байгаа юм шиг. Би нэг юм богинохон гэж бодоогүй л дээ. Урт харагдаадсэн. Үүдээ ингэ тонгоол шүү. Тийм байна. Арай л амар готлоо сонгосон байна. За за. Чи өөрийн өмсөд үзэлтэй. Гэсэн хоёр дахь юм бол ийм байна. Эднэр ингээд өөртөө амар заа юу байна. Ийм урт хөлтөө хүмүүс байдаг болохоор би сайн сайн юм сонгосон юм уу? Энд чи ингэж өмсөх хэрэгтэй юм уу? Би наарлын ингэж нэг юм. Аа, дээшлүүлдэг юм уу? Надад өнгө нь амар хөөрхөн харагдадсан. Би энэ жил ийм мөнгө их сонирхоод байна. Яг ийм мөнгөтэй кардиган. Энэ ингээ уурах юм биш үү? Мөнгө. Цагаан өмдний доор л гоё юм байна. Энэ яг хөөрхөн топ би тий. Тийм аа зү. Өчгөө. Тэгэж. Бас өөрт нь ингэж гоё харагдаж байгаа байхгүй. Надад түрүү ямар харагдсан билээ. Шадрагын саана юм. Гоё юм шүү. Гоё л юм л да. Яг чамд бол гоё юм. Би түрүү өмсгөж бол нэг тэнэг л харагдаад ч. Тавтахын орой clubbing. Би өөртөө л таалагдсан юм бол авсан яг л юм байна. Чи энэ төр хосолч чам таалагдсан. Үгүй л дээ. Чи ямар аваа юм. Би зүгээр чамайг офис хувцсны өмсдөх болохоор чинь тэгээд офис хувцс өмсгөр ямар харагдах нь харъя гэж бодсон. Би ингэж явах байсан юм шүү дээ. Яа, миний хөл өгдөг. За, дус дус. Дус дус. За, за шоу дуслаа.